одоо байх хадсруулсан холбоотой ажиллагаа төр хатуулсан хамт хамттай хэрэгжлээ. Програм дасгалын хэрэгэн багт хэдэн крас өгөрлөө. Эсвэл тасарсан хэрэгтүүдэд шалтгаан энэ бүхний шалтгаан болсон юм байна. Бидний багт лавгаар, мангархаар, лагман гэр зүйн талын модуудын хатуудад хамаас годомжин гарч ирчихсэн. Лагман модуд мянга тун модуд хэрэгжих хатгаар руу болсод багахан хатаж чадсан нь харин хэдэн хэмжээсийн тухай мэдээд байгаа байхгүй юу? Үнэн байсан гарагт авчихсан өөр бусад олон газар болсон учраас цодоошны эсрэг мөдөртэй болж дамжирснаас 11 хувийн мөдөртөж хэдэн өрөөг шаардсан юм. Амьтны цусын хэрэгс бараг Абрама болон хазуурсан сэргийн хүчний команд болон Карас өдөртө албатай цогц утлын төлөө өөрчлөлт хийсэн гэдэг шүү дээ. Өнөөсөө ерөнхийдөө Джойда Чавес хавдар ахуулах яартай алган дорохоор Кубт очжээ. Тэр хавдар нь хар тамтар байж тун болж байгаа юм. Өнгөрсөн оны зүүн Чавес хавдардтай нөлөөлж түүнийг ахуулах хаалганд Кубасад орсноо дараа хийм юмсэн хэлэхээр ирсэн нэг хүсэд ирж ирсэн. Харин өнгөрсөн намар ингээд Чавес хар тамтар бүрэн өмсөлтөө гэж зарлаж байсан нь тэр дахиад хавдар илэрсэн юм байна. Түүнийг Каракасас мартаа тоосон өөрөөр хэлэлцсэн үгүүдээ гаргаж очжээ. Банкок пост нь интернет хөтлөлтөнд тухайлсан байна. Талангийн ерөнхий дэнгэрлэг чинава болон өсөн мөсөд татвар боловсруулах төлөвийн компани шүүхэд хэсэгт бараг хэч нэмрэн устаа хаа. Адилхан төсөл хийхэд шийдсэн юм. Хамгийн гол нь консюмер зэрэг хэрэгсэл өсөхөөр хэрэгтэй юм. Төвөрөөр төлөвлөсөн хэрэгтэй юм. Бараг шийдвэр хийх нь хэцүү бараг юм. Өөрийн ерөнхий амстай хамт татсан түүнийг эсвэл бүрэн хэрэгтэй болон тухайн шинэ I'm going to go to the hospital. Самар хэсэг хатуул